Сайдын цаг уулзалтанд энэ удаа хүн ам хөгжил нийгмийн хамгааллын сайд Эрдэнэ оролцож мэдээлэл өглөө. Юуны өмнө төрөөс сэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлогыг батлуулсан нь өмнөхөөс ямар давуу боломжийг бий болгож байгаа талаарх ойлголтыг өгөхөд байлаа. Түүний тайлбарласнаар тэтгэврийн өнөөгийн тогтолцоог суурьаар нь өөрчлөх, нэг шатлалтай тогтолцоог олон шатлалтай тэтгэврийн тогтолцоонд шилжүүлснээр тэтгэвэр авч байгаа хамтуудын амжиргааны наацхийн хэрэгцээг хангах нөхцөл бүрдэнэ гэж үздсэн байна. Он гараад бид нар оны ихээр тэтгэврийн зээлийн хүүг сарын 1.5 байгааг 1.1-ээс 1.2% болтол нь буулгах энэ боломжийн талаар бол Монгол банктай, Монгол банкны удирдлагуудтай зөвшөөрлөж ажиллаж байгаа гэдэг бол хэлмээр байна. За ийм боломж бүрдэх бас эдийн засгийн санхүүгийн нөхцөл бүрдсэн гэж ингэж харж байгаа. Өнөөдөр улс орны эдийн засаг хэдийгээр энэ өнгөрсөн хугацаанд хүнд байсан ч гэсэн эдийн засгийн зөв бодлогын үр дүнд бол өнөөдөр Монголын эдийн засаг бол эрүүлж тэр тал руу бол явж байгаа. Дараагийн нэг чухал хууль бол эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинжилэн найруулсан хуулийн төслийг улсын хурал баталсан явдал юм. Хууль эх оны 8 дугаар сараас мөрдөгдөж эхэлнэ. За энэ хугацаанд хуулийн хэрэгжилтийн бэлтгэл хангах хүрээнд цахим карт, цахим мэдээллийн сан бүрдүүлэх, холбогдох хууль дүрмийг боловсруулах зэрэг ажлууд хийгдэж эхэлжээ. Үүнээс гадна тэтгэвэр авч байгаа иргэдийн нийгмийн баталгаа төдийгүй ахмад насны нийгмийн хамгаалал, тэдний амьдралд учирч байгаа аливаа эрсдлээс хамгаалах зорилготой хамтын тэтгэврийн тухай хуулийн төсөл улсын хурлаар хилцэгдэж байна. Мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүний эрхийн тухай, малчтын ажилтан жилийг нэмэгдүүлэн тооцох, нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд улсын хурлаар хилцэгдэх гэж байна. Тэр гэр бүлийн хуулиар гэр бүлийн үнцэн, гэр бүлийн бат бөх байдлыг хангах чиглэлээр эргэцэн зохицуултууд, гэр бүлд байгаа гэр бүлийн гишүүд харилцсан биенийхээ өмнө үүрэг хүлээдэг ийм зохицуултуудыг хийх зорилгоор энэ хуулийг боловсруулсан. За тэр хэвлэл мэдээлэлээр яваад байгаа жишээ нь гэр бүлийн хоёрын хэн нэгэнд ямар нэгэн тэр гэр бүлээс гадуур харилцаа үүссэн тохиолдолд эрүү үүсгэн ч гэдэг юм ямар нэгэн харилцаатууд тооцох тухай асуудлууд энэ байхгүй. Мөн эдгээр хуулийн төслүүдийн хамт хүүхдийн эрхийн тухай хууль хэлэлцүүлийн шатанд явж байгаа юм байна. За гэх мэтчлэн хүн амын бүлэг тус бүрийн эрхийн хуулиудыг нэн тэргуунд батлуулахаар ажиллаж байгааг тэрээр мэдээллээ.